За, улсын хурлын зарим гишүүд байр сууриа илэрхийлж байгаа бусд гишүүнийг элтэл шүүмжлэх, хэлсэн үгийг нь мушгингуйвуулах ийм одоо хандлага ажиглагдаж байгаа. За, улсын их хурал бол өөрөө хууль тогтоох, дээд эрх хэрэгжүүлэгч байгууллага. Нөгөө талаас хяналтын чиг үүрэгт. Зарим гишүүний хэлээд байгаачлан энэ ч Монгол улсын бүх хэргийг тэгвэл татаад авчираад шүүх цагдаагийн өмнөр ороод ярихгүй байсан юм бэ гэдэг ийм говь улсын асуулт асуугаад байгаа. Үгүй л дээ. Бид өнөөдөр суурь зарчмын тухай асуудлыг ярьж байгаа. Монгол улсын үндсэн хууль ноцтойгоор зөрчсөн байж болзошгүй. Тэр дундаа хүний эрх эрх чөлөө магадгүй эрүүдэн шүүх процесс явагдсан байж магадгүй. Улмаар аливаа хүнийг үндсэн хуулийн дагуу шүүхээс гэм буруутайг нь элдсэн тогтоогдоогүй байхад улс төрийн зорилгоор тодорхой сэдэл бүхий байдлаар хэрэг тогтоож болзошгүй юм а гэсэн хардталтуудын үндсэн дээр хүмүүс байр сууриа илэрхийлж байгаа. Тийм учраас энд бол их хурлын гишүүдийн үг үзэл бодлоо илэрхийлэх, ард иргэдийг төлөөлж хууль тогтоох тогтоогчийн байр сууриа хуулийн дагуу илэрхийлэх зүйл дээр цензурдэх боломжгүй юм а гэдгийг бас хэлье. За, хоёрдугаарт нь бол энэ мэдээж энэ хэрэг бол одоо процессынхаа шатаар явж байгаад шүүхээр шийтгэгдэх юм уу, ямар нэгэн байдлаар ингээд үр дүнд хүрэх байх. Тэгэхээр нөгөө талд нь иргэдэд ялангуяа залуу үед ямар айдас байгаа вэ гэхээр үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, эвэлдэн нэгдэх, жагсаал цуглаан хийх энэ асуудал чинь сүүлийн үед бол асар том дээсэн дөрөөн дээр орчоод байна. Үзэл бодлоо илэрхийлэнгүүт тэр хүний хувийн амьдралыг нь ухдаг, ямар нэгэн ноото зүйлийг гаргаж ирдэг, эсвэл бий болгодог. Улмаар тэр хүнийг нийгмийн адгийн шаар мэтээр үзүүлээд үзэн ядагдах тэр нөхцөл байдал шахаанд оруулангуутаа улс төрийн зоригыг нь мохоодог, улмаар үзэл бодлоо илэрхийлэх тэр эрхийг нь хязгаарлах гэсэн энэ халдлагууд явж байгаа. Энэ хэргийг зүгээр нэг хэрэг гэж бодохоосоо илүүтэйгээр энэ дээр байр сууриа илэрхийлсэн гишүүдийн зургийг эвлүүлээд ямар нэгэн компани санхүүжүүлсэн, нэр хоч өгсөн хэн нэгэн улс төрч байсан хүмүүсийн төлөөлөл болгож гарч ирж байгаа мэтээр эвлүүлгүүдийг зохион байгуулалттайгаар санхүүжүүлж хийсэн нь бол харагдаж байгаа. Энэ дээр бид нар ямар ямар хэвлэлүүд, ямар ямар цаг үеүүдэд гаргасан гэдгийг ч мэдж байгаа. Монголын ард түмэн тэнэг биш. Залуу үе тэнэг биш. Тархи угаах мессеж болон бодитой үйл хоёрыг ялгаж харж байгаа. За, хууль зүйн байнгын хороонд улсын хурлын 22 гишүүн байдаг. Хүний эрхийн дэд хороонд 9 гишүүн байдаг. За, хаа очиж энэ хууль зүйн байнгын хорооны дарга Дамдины Цогтбаатар гишүүнийг бид нар үнэлэх хэрэгтэй. 11 сарын 20-доор тэр эрүүдэн шүүхийн эсрэг тэр сонсголыг зохион байгуулсан. Араас нь ингээд байнгын хорооноос одоо шийдвэр гараад ажлын хэсэг гараад явж байгаа. Хүний эрхийн асуудал дээр улс төрчихгүй байгаа, намчрахгүй байгаа. Ингэж ажиллаж байгааг нь бид нар сайшаах ёстой байхгүй юу? А тэгэхээр ер нь бол цаашдаа энэ хүний эрхийн асуудал дээр битгий улс төржөөч л гэж хэлэх гэж байгаа. Яагаад гэхээр энэ хүний эрхийн асуудал дээр улс төржөөл намч байр суурнаас гараад байхаар бид нар дундын үнэт зүйлээ хуваагаад байгаа юм аа. Тэр үндсэн хуулийн эсрэг үйлдлүүдийг өөгшүүлээд байгаа юм аа. Хүний үндсэн эрх заяамал оршихуй. Тэр эрхэмсэг чанарыг бид нар хуулийн буулгаар үгүй хийх гээд байгаа юм аа. Гишүүдийн хэлээд байгаачлан яагаад тэгвэл хэргийг нь татаж ирээд гэхээр яа харга байхгүй цагдаа ч гэх юм уу, хууль зүйн сайд ч гэх юм уу, өөрсдөө улс төржиж гарч ирж мэдэгдэл хийгээд байгаа шүү дээ. Ингээд хүмүүсийн итгэл үнэмшлээ чөлөөтэй илэрхийлж байгаа байр суурь руу талцал хуваагдлын мессежийг өөрсдөө хаяад шүү дээ. Тийм учраас энэ дээр хаа хаанаа бодох ёстой л гэж бодож байна. Энэ бол зөвхөн нэг хэргийн асуудал биш, сүүлийн үед зүй тогтол болоод байгаа асуудал. Өнөөдөр ямар нэгэн байдлаар шүүмжилсэн хүн шууд маргааш нь хараар бодогдож байгаа. Одоо энэ хоёр гишүүн хажууд сууж. Та нэг үг хэлээл маргааш нь улсын дайсан болоод.